Эмжил радио 88.1 урлагийн дээр Сүхбаатар болон сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 өнөө бүрийн даваагаас баасан гаргийн цаг мөчөөд радион 3 дугаар студиэс хөгжилтэй хөнгөн байцгаа их сураатаагаар яана нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд урдаг. Яг одоо Улаанбаатар хотод 17 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2025 оны 4-р сарын 11-ний баасан гаргийн яана нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Намаа, Мөгийн, Анжгаа, Гэрлээ, нариулагчаар мөнцгийн төвшин байрнаар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Италийн кафений тансаг соёл Монголд мэдрэх кафе Паскучи. За мөн Лафорын хоолойн цацлага вирус бактери эсрэг байгалийн эмчилгээ сураатаагаар хамтран ажиллаж байгаа баярлалаа. За өдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдэв маань гинт баяжигч гэдэг сэдвээр ярилцсанаа. За Намаа, шин санаа чинь амжилттай болоод чи гинт баяжигч болчлоо. За. Өөстө чухам зүгээр. Өөрийг чинь чадахгүй гэж мяалж исэн хүмүүсээс хариу авах уу? Хариугаа авах уу? Одоо яаж авах вэ гэдэг талаас ярьж шүү дээ. Ерөөсөө надад чи хариугаа авахын тулд энд хүрсэн юм шүү дээ. Өөр мөнгөтэй болох гэж ингээггүй. Зүгээр л хүмүүсээс хариугаа авахын тулд тэнд хүрсэн. Тийм ээ би хариугаа авнаа. Яг үнэ. Хариулт наад. Хариугаа авна. Тэгээ хариугаа авахдаа ингэж авнаа. Ерөөсөө. Одоо ингээ хүмүүсийн сайхан ингээд хүмүүсийг нэг одоо ингээ цайллага майллага хийдэж штэ тий. Тэгээд ингээд нэг тийм баяр маяр хийгээд цайллага хийн заяо. За тэгэнгүүтээ гинт байжхаар харин тэгж мөнгөө гарахгүй хороо гарахгүй бол хор болдог гэж байгаа ш. хараа тэгтэн гэсэн штэ. Тэгээ ингээ цайллага хүмүүс ядарсан хүмүүс жоох ид хоолж жоохгүй болтгон гэсэн заяо гэж яагаад дуудаад тэгэнгүүтээ яана. Ингээд намайг дэмжижсэнд баярлаа гэд яг нөгөө нэг намайг дэмжижсэн хүмүүстэй мөнгө өгөөд тэгээ бусдыг нүлдээ чинь. Ай ядарсан жоохон дэмжих өгөхгүй. Ядарсан гурван ах их чинь араас авч. Намаа тэгээд мяарч исэн бол та гурт мөнгө өгөхгүй. Байгаль дэмжиж. Мөгийн чи бол бүр юу ч чамраа бол юу ч хэлээд байхгүй юм. Чи байнга мяалж идэм чи. Чи угаасаа нар үзүүлдэг. Тэг би ядчих Хоолын жоох өгөөрэй. Анжаагийн уух юмыг хас. Чи мөгийг бүр ингэмээр юм байна ой. Чи хамгийн хүндтэй судал модалтай залаад тэгэл тэ ингээ хүмүүсийн өмнө за ингээд намайг дэмжижсэн хүмүүстэй нэг талархал илэрхийлье гэх тэ. Тэгээд ингээ хүмүүс ингээ бүгдээрээ анхаарад за ингээд миний продюсер мөнхөд намайг дэмжээгөө хохино гэдээ орчихтой юу. бид үгүй. Яг олонний нүд шууд лайв ий. Хулгаач хийсэн шүү дээ. Хулгаач тавьсан шүү дээ. Харж ийм 50-аа ингэж ярих. Энэ бас хулгаач миний дээр гарч байна. Ахаагаар сулгаж болгоо өстэй. Энд охооч чулгаач үстэй. Одоо ч үед хэн амжилттай явж байна. Хулгаач тохиолтой хүмүүс. Мууса хулгаач нар. Би энийг жийдэхгүй бай гэж. Энэ амжилтын ард номгийн хүчилсэн тун баг. Охоо нэхэн хин хийсэн. Нэрээ анжгаахаа уух юм хасчих. Би кармадад очноо. Өөрөө кармадад очно. Йоо. Гиншээвч юу ч хэлээгүй ай. Нимч үг. Юун дээр гардаг шиг. Йоо. Ирж яваа цаг дээр гардаг шиг. Хөдөө ганцаараа сууж байгаа уучгаад очно. Шаранда тэр мөг арихнаас уухгүй. Мөгийн яах вэ? Мөгийн яах вэ? Би юу? Дэмжихгүй байгаа дэмжиж байгаа хүмүүс гэсэн тий. Би үстэй юу нэг ч төгөр гарах. Асуултын зөв ойлгуулаа. Чи баяжсан байхгүй юу? Чамайг тэр баяжих мөчөд чи ямар нэг юм хийж баяжнаа да. За эхлээ чи юу хийж байжгаа хэлчих. Тэгэнгүүтээ чамайг яг чи чадахгүй гэжсэн мяарчсэн хүмүүсээс хариугаа авах уу гэдэг байгаа штэ. Юу гэж хариугаа авч идэв би тэр чи. Хариугаа авбал ямар ч мөнгө гарахгүй л хариу авмаар байна. Яана. Тэнийхтэй алаа. Ресторан хөлсөлтэй бол. Тэгээ баг идж болох юм шүү. Тийш дээ. Хулгаач нар угаас тэгэлтэй. Хараа гаргаад мөнгөний хараа. Нөгөө Би хулгаараа биш санаагаар баяцсан шүү. Ямар шин санаа. За санаагаа ич. Шин санаа тэр штэ. Карманы хулгайч бохотой уулын яагаад ховын бизнес гэдэг штэ. Смути хийдэг тэр бизнесээр. Ай. Мөгийн чи яаж баяцсан? Би юу? Чи яаж баяцсан? Би юу? Би таврын багшаа игээд. Мэдхгүй. Яаж Хулгаач. олж юу. Дэдлийн багт дасгалжуулагч хийгээд баяцсан штэ. Яаж За, Анжгаа ямар шин санаатаагаар яаж баяжаа тэгээ яахаа хариугаа авах юм уу яах юм? Би чи яг хөтэ тэгээд нөө аялал жуулчлалын шин зам гаргасан нөгөөдгөө сүйдлээл тэгээд баяжсан юм л да.
За. Ингээ огт явж үзээгүй тэгсэн мөртлөө хямдхан амар гоё үйлчлэгээтэй нөгөө монголчуудын бүх хүсдэг юмтай тийм зам олоод тэгээд тэрийг зарлаад тэгэл баяжсан да. Баяжсан төг. Тэгээд би ингэн яаж хариугаа авна гэж За. намайг ингээд дэмжээгөө гаруудыг би ерөнхийдөө ингээд нэг би чинь дужир мөнгөтэй болсон дөө зү. Тийм шүү дээ. Таны гараад бол лужир мөнгө нь хэд вэ? Нэг ядаж нэг тэрбум доллар байх үү? Амар бүр сайн штэ. Амар. Энэ Амар хүн их мэддэг мөнгөтэй. зүйл шүү. Йоо. Манайгаа хөөрхөн битгий шоолоор ерөөсөө мэддэг их мөнгөнд тийм штэ энэ. Номбост 500 мянга хэвээр. 500 мянга цацаа. Яа, нөгөө 20 мянга авдаг гэсэн нохойн өстэй. 50 мянга авдаг болоо. Намынгийн тэр шин санаагийн мэдж байгаа шүү дээ. Баяжсан шин санаагийн нөгөөдгийн юм дөө нэг аяган нохоо байгаа шүү дээ. Тэр нохоогоо үржүүлээд мангар одоо хулгайч нохотой болсон шүү дээ. Тэгээд баяжсан. Тамирын багш баяжчих уу гинэ. Баяждаг бол одоо тамирын багш болмоор байна гэж юм уу та. Тамирын зүрхэр байчихгүй явчих. За та тэгээ яах юм уусаа сариугаа би авах. ингээд амар их мөнгөтэй юм чинь Анжигаагийн оргил төрсөн замнал гэдэг кино хийн. Яа. Тэгээд тэр нөгөө намайг шоодоод те намайг эсэргүүцээдээс ном кинонд оруулахгүй. Тэгвэл тэр киног нь үзээ би дахиад шол. Кинонд оруулахгүй. Кинонд оруулахгүй. Яа үүдэг шин. Ямби кино. Иш толмаа минь гэж. Гүлгийн кино яг тэгээд Киноныхын төгсгөлтэй Йоо. намайг энд хүрэхэд чадахгүй хэмээн хурцлж байсан та нарт баярлалаа гэд үг нэрнүүдийн тодоор бичээд тэгээд бүгд телевизээр гаргана. Мөнгөний нөгөөр гаргачих. Тэгээ та бүр ингээ мөнгөөрөө зодож ингэж Тэгнэ штэ. хүүзгүй киног ингэж шахаж байгаа юм уу тий. Өсгөөдлийн биш мөнгөтэй юм чинь. Сургуулийн хүүхдүүдэд пледийн шахаа. Тэрний шахацсан тий. Дээрээс нь аавна. Эцэг эхчүүд шахаа. Йоо. Дийдэш мэдэж нөгөөдг нь хөвчл байдаг хийж үздэг. Ажаагийн киног үзэхгүй хүмүүс цуглангууд тийм ном аяхтад хогоо. За нэг ямар ч юм 20 хүн бол цугларна. 20 хүний дээр тавьцаасан. Яа нахаа зүгээр. Араа дотор зүгээр секундын дотор л юм. Йоо. Хүүхдүүдийн 500 мянга цуглуулсан. Йоо. За би одоо бодож байна. Одоо тийм шүү дээ те. Миний рилиг байна шүү дээ те. Дор хажны 360-аас сая 400 мянган үзээд байгаа байхгүй юу. Тэгэхээр би одоо өөрөө ер нь бол нөгөө нэг Victoria's Secret-ийн дотор хувцас оруулж ирээд би өөрөө одоо лайв хийдэг болно. Өөрөө өөрийнхөө бизнес хийдэг. Тийм, тэгээд одоо би дотор хувцас зарж баяжна. За баяжаад сайз модель чинь дээдлэлт дахиад тийм плас сайз гэдэг юм байна. Тэгээд чи бас гэрлэгийн лайвыг амар ол ирчүүд үзээд нэг ч авахгүй байх. Бандаж амар шамаал үзээд. Тэгээд бандаж заагдаг. Бандаж нь Ажил хүсье. Хөөрхөн шүүгээ. Зүгээр хоосон чаднууд те. Утсан бандашаа Оо, энэ нөхцөл байдал дээр чи амжилтанд хүрчээд байна. Би баяжчаад байна. За одоо харин нөгөө тий, хариу ав. Зүйлдээ бандажаад мөнгө орохгүй болгоот нүмсэхгүй гарандаа ийц. Ийм бандаж. Хамтар штэ. Дахад оголж үзсэн. Зан уурлаа да тий. Алар Асаа шиг жах уурлаа. авахгүй байж яах гэж хүний нүцгэн хэвчлэг үзээд Босоо байлаач. За би дойл авсан. Ингээ үзээж игээд түцгээ бохот явчихсан ёо. тэгэл гэрдэг 0 орсон 30000 хүн үдцэн байж 30 мянга штэ 30 мянга штэ. үү? Тэгээд би штэ тэгээд за ингээ баяжчлаа. Бандаас зарсараа баяжчлаа. Тэрхтээ би тэр чи чадахгүй чиний бандаас зарагдахгүй энэ мугатай штэ жишээлбэл Тийм штэ. Хэвээ нэгнүүдэрээ харахгүй харьцахгүй. Нэг авч ийсэн үү? Авч яваагүй те. Тий, өмнө нь яг боддоор зарахад авсан уу? Аваагүй. Тий. Би хулгай ингэж чотгоо номын захиалга очоод хэлээгээс нэг бандаж хулгай. намд цэг одоо Яаст найсыг гусаад. Хүү яг чи баг вие хүчтэйгээ болох юм шүү. Захиал хараа. нэгийг аваад 10-ыг хулгайлсан шүү. Нэгийг бол хаталж авсан.
Санд 10 хулгаас. Энэ юм уу те за энэ өнгөн жоох юм аа яшаа тавьчих. Яг тэгээд тавьсан болгож байгаа нохоо цог. Хөөе би бараа. Тавьсан болгож нохоо цог. Юу үйлчлэгээ тавьчих. За тэгээ би бол дээ штэ те угаасаа ийм нөгөө нэг үл тоосон эсвэл доромжилсан хүмүүсээс илүү их мотивац авч улам дэше гардаг учраас угаасаа хайрцахгүй Сөрөг юунуудыг тоохчгүй. блок гэдэг. Нөгөө тийгээд яваад яг нүдний ч өмнөр ингээд яваад. Үү гэдэг яваад. Сөрөг гүлгнүүд болок. Чи бодох гэж чадахгүй шүү дээ чи. Наад чи ажилдаа таарч битээ найзаа гэдэг. Тэгээд харин үл тоогыг үзүүлнэ гэдэг чинь энэ нүдийнхээ болонгаарч ингэж харахгүй ядаж харахгүй. Гэрлэгийн фэнүүдийн таних тэмдэг гэсэн чинь гарандаа бандаж өгсөн. Гэрлэгийн гэрийн армигаа. Тий. Гэрлэгийн фэн клуб гэсэн гарандаа бандаж өгсөн чинь. Бүгдээрээ бандаж авцгаая. Тэгсэн бол авдгүй. Оо зүгээр тэгээд л энэ. Бүгдээрээ л авцгаая тэгээд энэ авдгүй. Йоо. За хамтран айлгч ярьсны дараа дараагийн асуулт руу оръё. Улаанбаатар хотод 17 цаг 23 минут болсон. Манай найруулагч санд асуулга оруулсан байна. Гинт баяжаад гинт өөрчлөгдөх нь хэн бэ? Аад нь мөөгийн, бэд нь анжгаа, вэд нь гэрлээ, гэд нь намаа. За манайхан санд асуулганд идэвхтэй оролцоорой. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар Италийн кофений тансаг соёл Монголд мэдрүүлэх кафе Паскучи хамтран ажиллаж байгаа. За. За 1883 онд шүү. Италийн Монтечироны хотод үүсгэн байгуулагдсан. За 140 гаруй жилийн түүхтэй кафе Паскучи брэнд нь дэлхийн 40 гаруй оронд үйл ажиллагаагаа амжилттай явуулсаар ирсэн. За одоо бол Монгол улсад аль бие усаар нээгдээд наадам центрийн нэг давхарт байгаа. За Ном Макра худалдааны төвний давхарт Итали соёл болон амтыг түгээж байгаа. Тэгээд нэг шин зөвхөн кофе уух биш. Одоо яг тэр нөгөө нэг Итали соёл одоо ингээд интерьер дизайн нь айгуу гоё тийж хийгдсэн юм байна л да. Тэгэхээр бас ингээд нүдний ингээд юм баяр баясгал идэлж байгаа гарч ирнэ гинэ. Ерөөс тийгээс ганц кофе уугаад биш. Зүгээр тийшээ ороод кофе ууж үзсэн. Яг Амалфигийн ирэг дээр гомшглээ. Хизээ үзсэн. Нүдтэй амар баярлж илээ. Нүдээ баясгаад байгаа ч. Юу сормоснууд алгаад ашаад байгаа. Яни сормосоо асууд ашуулсан юмсан. Зүгээр өстө нэрээс нүднүүч зүгээр гарч гүөх гээ. Зүгээр чамд захирахтаа болж ийш ингээд. Удамчлалт эспрессо латтегаас гадна шинэлэг өвөрмөц жорууд байгаа. За эднэд бас нэг айгуу гоё онцлог юм байгаа нь болохоор кафенго кафетэй. Кафенго буюу ингээд орой үеийн цагаар мань мэтийн гөгшин гарууд чинь кофе ууж юм бол зүрх дэлсээд нойр өгөхгүй. Аюуд болж штэ. Гэтэл чин кафенго кафе Чамээгийн үрдэл зүрх дэлсэх байгаа шүү. тийм үү? Тийм штэ. Намайг жоо 10 жилийн өмнө зүрхэнд дэлсчихсэн. Кофе чинь 6 цагийн дараа үйлдэл нь илэрдэг байхгүй. Тэгвэл энэ кафенго кафе зовлон байхгүй. Яг гоё кофений мэдрэмжээ аавна. Дээр нь Итали билүү органик салаад болон өөр эдний өөрсдийнх нь мерчентайзing бүтээгдэхүүнүүд байгаа юм. Тэр мэрийг нь хэрэглээд гоё суух бололцоод. Наашаа ойртсон. Нөгөө юунд ярмагт байсан шүү дээ. Тэгээ одоо наашаа ойртсон наадам центрийн шинээр нэгдсэн байгаа шүү. За тэгээд та Паскучи Монголиа гэж латинаар бичээд Facebook руу орох боломжтой. 701883 гэдэг утаснаас илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. 701883. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Итали кофений тансаг соёлыг Монголд мэдрүүлэх кафе Паскучи хамтран ажиллаж байна. Баярлалаа. Баярлалаа. За өнөөдөр бид бүхэн хамтдаа ямар хэсгээр гинт байж гэдэг хэсгээр ярьж байгаа. За мөөгийн. За яах юм? За баяцсан. Машина хэрэг томруулах юм. Мөрөөдлийн машин чи юу юм? Миний мөрөөдлийн машин уу? Миний мөрөөдлийн машин Porsche. Porsche авнаа. Монгол Porsche Байгаа штэ. Байгаа штэ. 911 байхгүй гэсэн. 911 зав. Porsche л яах вэ? Зөндөл байгаа штэ. Гэхдээ харин Porsche-гийн яг албаас дистрибьютор байгаа штэ. Байгаа штэ. 11 нь байхгүй. 911. Та ингээ харин тэндээ захиалгаа өгч болно. Мөнгө Чи нэ. олддог байхгүй юу гол нь. 60 онд үйлдвэрлэсэн байхгүй. Одоо үйлдвэрлэдэг байхгүй. Та хэд Porsche гэр ингээ Prius-ны Porsche гэрэд байна уу? Porsche мөн бистэ. Porsche биш ээ, Porsche. Porsche биш Porsche. Өө бүр засварын түүн хүртэл байдаг тхүү. Тэнд ундаг хүмүүс нь очиод засуулдаг байгаа шүү. Тэр чинь хараа зүгээр л ийм худалдааны Porsche байхгүй юу? Онцгой одоо 60 онд үйлдвэрлэсэн хизээж тэгж үйлдвэрлэсэн. Тэрийгээ Маргааны чинь бол 3 чөлөө үйлдвэрлэх. Чи ингээд зүгээр ингээд хүмүүс дамжиж явдаг ийм. Тэгээ чи яаж авах вэ? Тэр мөнгө зохиор авах шүү. Дуудлага худалдаагаар очиж авах. 3 байгаа эмийг чамд 3 эзэн нөхгүй шүү.
Юу гэсэн үг вэ? Үгүй шүү дээ. Школ домгор хулгаал бол. Нууд аяг машинаар чирүүлчтэй. За тэгээд би хуралдаа тий заяа. Чи чинь машинаа бүр жижигсэх нь байна шүү дээ. Гой жижиг бол. Том машин Чи жижиг чинь шүү дээ. нэг том машинтай байсан юм шүү дээ, тэ нэрэ. Тий, ямар хар ирэх Тийм ээ, тийм. За анжгаа яах юм? Би бол юу яана вэ? Би ер нь залуу байхдаа л нэг юм патролын пикапыг хараад энэ ямар гоё хэлбэртэй, ямар гоё юм зөв дизайнтай машин бэ гэж боддог байсан. Одоо тэгээд яг үнэхээр тэгээд баяжчвал нэг пикап аавна. Патрол пикап гэхдээ патролын пикап аавна. Nissan-ы патрол пикап гоё час улаан өнгөтэй патрол пикап аавна. Гоё тоногдлон тэрийг. Надаа би нэг джип барьж үтсэн байхгүй юу? Нэг хүний джип гэнгүүт өндрөөс ингэж доошоогоо ингэж юм жижиг машинтай хүмүүс харах чи амар гоё юм билээ шүү дээ. Тэр мэдрэмж нь амар гоё санагдсан надад. Одоо би нэг деликашиг юм унаад байгаа шүү дээ. Тэр чинь бас тэгт юм байлээ шүү дээ. Ингэж өгөж хараад гоё юм. Тэгээд би тэгэхээр джип аавна. Гэтэ би нөгөө нэг машины төрөл мөрөл мэдгүй болохоор джип л бол джип л аавна. За. Би ч гэсэндээ том машин авнаа. Тэгээ би G600 аав. 600 гарцсан юм уу? Гарсан юм байлээ. 500 гэж гараад байдаг удаж байгаа юм гэсэн шиг. Чи 600 гэж юу? Тий. G500 гэж G class 500 гэж байдаг гэсэн тий Тэгээ одоо. бүр 600. За. Тэр нэг юм бүр ийм нэг хээтэй юм шиг юм өнцгтэй мэдгүй, болсон юм болов. Бенз бидтэй тий. Тий. За. Сүүлийн үед G60 тийм юм ч яваад юу? байлаа нөө. Юу илээ? Оо ийм дөрвөлжин байсан шүү дээ. Аха. Тэг дөрвөлжин байсан Би чинь. зүгээр Одоо нэг хулгайч юм уу? ийм нэг ийм өнцгтэй гарцсан байлаа. Тэр нь магадгүй тэр 600 байж магадгүй. 60 илүү 600 илүү нэг 500 гэж байгаа. Зүгээр Jerry's авчаа шүү дээ. Адилхан дөрүүлж шүү дээ яг юм. Юу л адилхан дөрүүлж шүү. Орс чи кадаас авч байгаа ч дээ. Йоо. 69 гэдэг. За машинуудын сонголт нэг иймэрхүү. За анжаа дээр асуулт очсон. Амьдрах орчноо сайжруулад хүүхдээ ч гэсэн хувийн сургуульд оруултал яг Солонгос кино шиг танаахыг шинэхэн баян гээд одоо энэ дээр энэ гээд хүүхдийн чинь сургууль дээр нь дээрлэхэд танаахыг бүр байраараа үл тоовол яах вэ? Тэмцэхүү болох уу, хуучиндаа очих уу? Наад чи одоо яг миний одоо байж байгаа болохоор айгу хэцүү байгаа даа л да. Тэгэхээр ч одоо хэцүү шүү дээ чинь. Яг байсан байрандаа байгаад байхлаар чи хэцүү ш. Жохоо ахаад дээшлэмээр байна. Бүр гадаадад сургамаар байна. Дээшээс чинь ингээ бүлэдүүлээд ш. Яг Солонгос кино шиг. Манад яг тийм байгаа гэсэн. Та бүлэддэг Солонгос кино үзээгүй юм шиг байна тий. Яг байгаа гэсэн. Үгүй Монголд байгаа гэсэн. Бараг нөгөө нэг ченжи хүүхд сургуультай оруулахгүй ангитай байхгүй эцгийн зөвлөлийн хурлаар ярьсан гэж байгаа. Зарим хотгонууд гэдэг гэсэн ш. Хотгонлууга пүрөөс оруулдаг гэсэн. Тэр. Гүг юу гэсэн үг вэ? Одоо ч харин анжгаах одоо ч гэсэн ингэж би бол анжгаах байн кэсэлтэй шүү. Тэрэгтэй бүрээс уучаа суугаараа. Наад чи Тааж миний машин сууя гэж читрээд идэв. Хүн санаа зовх ёстой шүү дээ. Үгүй сууч. нөгөө наад чи Би тэгээд бодцоцаагаа бодоод чимээгүү тэгээд суудаг л та. Тийм. хаяа Шүгээрээ би алхчихгээд ах чи бүрээстэй. Сууч. Одоо чи би чинь Nissan патролтой байгаа шүү дээ. Йоо. Одоо ингэ кэнселтүүлээд байгаа. Манай хүүхдийн сургуульд анжаах бүрээсээр охиноо хүргээд ирвэл би л сургуулийг худалдаж аваад энэ анжгааг төр гаргачих. Тэг юм байна те. Оо юу яаш те. Тэгэл ахаал тэрийг зохицуулна штэ. Ангийнхан хүүхдүүдийг нь бүгдийг нь нийтээр нь авч явж юм үзүүлж солиоруулна штэ. Нэмэргүй анжаа. Тоохгүй шүү дээ. Хараа таны пиццаг тоож идэхгүй шүү дээ. Тэгэл мөнгөтэй байх юм бол охиндоо жоохон мөнгө өгөөд явуулаад байх юм бол тэд нар мөнгөтэй хүүхдийг хязгаарч бүлэдэхэ болчихно. Нөгөө хүүхд чинь мөнгөтэй л яваад байвал бүлэдэхэ болчихно. Тэр чинь угаасаа өөртөө мөнгөтэй шүү дээ. Харин тий. Өөртөө мөнгөтэй. Та баяа юу гэдэг юм чи. Тэдэрт бүр нөгөө нэг мөнгөгүй байх ямар байдаг болоо. Тэрийг ч мэдэхгүй шүү дээ. Тийм Танай амьдралтай. хүүхдүүд тийм үү? Тийм амьдралтай хүүхдүүд байгаа шүү дээ. Та нарын хүүхдүүдийн сургууль тэгнэ харин. Тэг мөнгө өгөөл явуулгууд шаваал ирчихэ. Йоо. Би бүр хүн яаж охиндоо мөнгө өгч явуулдаг шүү дээ. Харин тий хэцүү байна. Би яаштэй тий. Яаж танай хүүхд болж Яд тэр хулгай нохоных орон мягч Тэр авах та яах вэ гэдэг ш тахаа одоо. Харин би одоо тэгэл тийм л арга хэмжээ авна шүү дээ. Өөр арга байхгүй. Одоо яах юм? Ямар очиод эцэгчүүдтэй зодтолтой юм биш ямар.
Би бүр угаасаа анханасаа хүүхдээ улсын сургуульд нь сургаж байна. Тийм хувийн сургууль руу шилжүүлэхгүй. Яах юм? Ямар ч хэрэггүй шал димээ. Тэгээд тэгэнгүүтээ шинэ харин гоё хотгонд очиод хэрвээ тэгээд нүүнэг айлын авгаанаар нь гарч ичил лай царайлаад идэн штэ тий ингээд ийм бүлгэлэл үүсчихээл энэ нэг хүүхэн зүгээр нэг хөтлөгч байжгаад бандаж зарсараад баяцсан ингэсэн. Хуцаад идэ. Яг тэгж ярина штэ. Харин тий. Тийм шүү дээ. Тэгэж яа. Бандажтай баян байсан. Бандажтай баян байсан. Тэгээ хүүхдүүд нь танаа ич чи бандасаар цаа баячаа өстэй. Харин тий. Тэгээ ингээд наад хүүхний чи ордог ганц газар нөгөө нэг ирээвэр савнцл юм гэсэн. Голын чимээл юм гэсэн. Тэрнээс тийш юмд орж үзээгүй амт байлээ. Би угаасаа тэд нартай харьцахгүй. Тэн ягаад гэвэл тэд нартай харьцах шаардлага байхгүй. Тэгээ байрандаа ярьцгааж байгаа угаасаа. Энэ асуулт тавьдаар ирнэ шүү. Зүгээр голдоо мууд те. Манай муу ер нь өөрийг номи дээр айгу гоё болоод харьцахгүй гэдэг. Угаас тэдний төрүүлээ харьцахгүй. Харин тий. Тэгээд би ч гэсэн харьцахгүй. зүгээр тэгэл муулчт байна. Тий. Муулчлыг хамаагүй. Тийм ээ, тий. Би ямар муулууд сураагүй юм шиг гүлтэйгээл явж шít. Зүрхтэл бандаж тэгэр. Тэгэхээр би адилхан зэгэлцчихэл яваа. Чад жаам дарга авахгүй шít гээл зэгэлзэл яваад өгнө. Тийш төвний шít чад яваа. Тэгээ яа ингээл яваад өгнө зөө. Баячааг үйж барилцаж авлаа дөрвөө. За намаа яах юм. Цаасраа гэрлээгээ дараа бандаж өгсөн. Бандаж авъя. Эхнэрийг бандаж авъя гингүүд яах юм бэ? Цагаан сараар гэрлээгэд очие. За. За би бол ингээд сольшин шин ингээд алтчлаа. Тэгэн бол буцаагаал байраа зараал арай жоохон доод үе дээр очиж чинь. Одоо нөгөө нэг Доод үеийнхэн дээр очиж дээд зиндааны царайлах юм уу? тэр чи юу гэдэг вүлээ? Тэр чи юу гэдэг вүлээ? Доод үеийнхэн гэдэг нь гэсэн. Үгүй. Одоо яг тэ өөрөөсөө жоохон зинаа доор хүмүүсийн амьдардаг хотгонд очингуудаа дундаж амьдралынхаа хотгонд очиод тэнцэнэ ингээ од болчих гэлээ цацгадаг штэ. Кастинстэй үүсгэлээ. Гөөс үүссэн байлээ. Зөө. Тэгээ хүүхдээ ч гэсэндээ сургуулаас нь гаргаад бас адилхан нөгөө нэг юм дундаж хувийн сургуульд нь оруулаад тэгэл амар тайван амьдрал. Ер нь чи бол угаасаа ингүүл харин айгу ухаалаг шүү. Би үл тэгэд хөрх юм нэмцэг явцсан ачгүй дээ л. Нэр төв. Тэгээ яриул ярина нэз би явц юм чи юугаа мэдтий. Юу ярихгүй ш тоож ярихгүй штэ. Би л үг хэлж чадахгүй. За чи хүү яах вэ? Угаас нохот нэмцэг гэж хэлэхээр яа нам минь. За манайха яг энэгээр мим хийгээрээ зөө саястай ядраа. Би яг доош орох гэж байна. Яг тоошоо. Хэрдээ ярихгүй чамаг ингэж манай хүнээс яваад юм. Тоож ярихгүй. Бүр нөөс холоос кино байсан. Бүр ингээ ус цацчмаар. Давс цацчих баргүй. Зүгээр гэртээ хүмүүс алгаад ташаа. Йоо амстай. Бандашны баяцсан гэрлээ. Бодохын төдий хайр бодлоо. Ариу цаг тарих. За чи яах вэ? Мог яах вэ? Чи яах вэ? Би яах юм бэ? Би супер од хүүхдүүдийн хамгийн алдартай хоёр супер одыг мөнгө өгöd дагуулж ирээд тэгээ манай хүүхдүүдтэй 2 сар ингээд найзлаад яваа. Манай хүүхдүүд тосож авъя. Тэдний хувьд одоо мөнгө л үнцэн байхгүй шүү дээ. За бүгдээ ээж аав нь баян юм байж. Одуудыг л танихгүй шүү дээ. Нөгөө хүүхдүүд нь хоёр одын бас миний дөө мөнгө авчих л да. Тэгэл. Бас гой санаа. Нөгөө хүүхдүүд нь бас тэр хоёрыг чинь дээр надтай цогл явж ирсэн шүү дээ. Тэгээд яг жижиг явж байгаа юм. Чи танд юм уу? За. Дөрөвдөх хүн болохоор хөргөөс хариултаа бодчих. Харин бодчих. Бодоод авчихлаа шүү. Тийм бэ. Угаас та нар угаас энийг бодож олчихгүй. Чи хотхон дотроо тэгээд хотхон дотроо гадуурхагдаад тэгээ яах вэ? Хотхон дотроо юу гэж гадуурх гэж тийм. Тэггүй яадгийн чи. Юу хийж мөнгө олсон мэддэхгүй те зүгээр л нэг тамирын багш. Сэсгэр залуу. Үсэж яд суулчихгүй. Шар дуртаа уцтал ах гэрээсээ гарсан гинлээ. Гадуур явахдаа авгаагаа хөтлөж явдаггүй. Тэгээ яаж байж вэ? Бид бүгдээрээ л гадуурхагдана. Мөөг таацсан гадуурхагдана. Тий би үлстэй тоож юм ярих ч үт хэдэрт. Гөөс тантай Юу гэж чамайг тоож яа? Би ч тоохгүй. Өөрийгөө нэг юм бодчих. Чамайг тоохгүй Харин би ч тоохгүй яваа. ярих гэвэл чи хүмүүс сухтай.
цаг 37 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар вирус бактери эсрэг байгалийн эмчилгээ Лафорин хоолойн цэцлэг хамтран ажиллаж байгаа. За, насан туршид болон 6-аас дээш насны хүүхдүүд өдөрт 2-оос 3 удаа амны хүн дээр нөгөө бид хэд чинь янз бүрээр дугуйж шүрштэй. Шууд шүршин пис. За, нэг удаад 2-оос 4 удаа шүршин. 3-аас 6 насны хүүхэд өдөрт 2-оос 3 удаа амны хүн дээр үгээ шууд шүршин. Нэг удаа 2-оос 4 удаа бас шүршин. 3-аас доош насны хүүхдүүд болохоор хэрэглэхийн өмнө эмч болон эм зүйчээс заавал зөвлөгөө аваарай гэж шүү. Ааха. Одоо энэ чинь нэг ягаад хоолой идэлдэг вэ гэхээр тийшээ ням бактери орсон байна л гэсэн үг байхгүй юу? Тэгээ идэлээд байгаа. Тэгэхээр яг тэгээ хүндэрсэн тохиолдолд бол наанаас нэм хүлээд айгу удаан нөлөөлдөг. Тэгэхээр яг голомт руу ингээд шууд цацаад цацчихаад шууд нөлөөлдөг байхгүй юу? Бид нарыг хүүхд таахдаг штэ тий. Дотор цаглын жилүү нэг амар гашуу ам заавал булрын амтай. Тэнгүүд ингээд зааснаа ингээд цацдаг байсан. Йоо тэр ч өстэй амар ганцхан минь. Тийм ээ. За дэлгэр яасан байхгүй. Одоо тэр балар эртний цаг өнгөрөөд зүгээр ингээд зориултын бүр ингээд цацлаг гараад ирсэн байх нь шүү дээ манайхаа. Хоолон бүх өвдөлтөнд цацж хэрэглэнэ гэж байна. Ямар нэг спиртний агуулмжгүй болохоор спиртнээс хашилтай хүмүүс бол хэрэгэлсэн ч асуудал байхгүй гэсэн байна. Чи ямар нэг юм хилтэй мөх та. Вьетнам улсад үйлдвэрлэсэн гаралтай цацлага. Юутай цацлага? Ургамлын найрлагатай. За, албан ёсны нэмж төлөөлөгч нараас 80-8 56 20 80-8 49 60 гэдэг утсаар мэдээлэл аваарай. За, ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар вирус бактери эсрэг байгалийн эмчилгээ Лафорин хоолойн цэцлэг хамтран ажиллаж байна. Баярлалаа. Хөөе мос ажилчид маань ингээл төрүүлээс юу ч хэлэхгүй ярьчихдаг амар. Өнөөдөр бид бүхэн хамтдаа гинт баяжич гэдэг сэдвээр ярилцлаа. За, одоо над дээр асуулт ирсэн. Хүүхдүүд чинь том боллоо. Суух хүн нь ямар ч хөрөнгөгүй хоосон байлаа. Одоо би чинь баяччаад байгаа шүү дээ. Тэгвэл суулгахгүй. За, хүний харна амьдралын ухаантай байвал майл гэдэг ухаантай хариулт авахгүй гэж шүү. Ариун чулуунаа. Хүнийг харнаа. Энэ бүр ингээд зохиолч бүр ингээд битцсэн байх шүү. Хүнийг харлгүй яг удаа. За юу яана? Одоо тэгэл яах вэ тэгэд үнэхээр хайртай бол тэгэл чирээл явна штэ. Яах вэ өөрөө ч гэсэн би доороос бандаж зарсаар байгаад гарч ирсэн юм чи. Өөч зүгээр бандажтад оруулчихч. Манай охингүй хоёр тэгээд үнэхээр хайртай бол тэгэл суулгаал тэгэл чирээл тэжээгээл явна штэ. Одоо яах вэ? Чи шууд Чи зүгээр бандажаа зараад зүгээр чи яг манай охинтой амьдарч болно. Гэтэ бандаж зарна шүү гэл тэгээд. Яг үү одоо над дээр бол одоо дэмбэрл болж орж ирж ийн гэсэн л үг шүү дээ. Ер нь бол нэг хөргөхүүгийн дэмбэрл. Тэгээд сайхан зараал тэгээд хөргөнхүү хүчтэй үзүүн юм хамтдаа гэж зараад сууж хахад амар штэ. Тэгэхгүй бол адилхан баян өмтөө суулгачаар нэгдүгээр хөрөнгөөрөө тэрсэлтэн, хоёрдугаар гэх юм бол лайл анчиг царайлаад манай охиндоо ч ингээд тавилах шиг харьцаж марчээд байдаг байхгүй юу? Гэрлэгийн лайв гэсэн ч дээ. Гэрлэгийн лайв гэсэн. Өмнө нь өөрөө өмсдөгөөс одоо хөргөн өмсдөг. Хөөй, эмгтэй дотор хувцас зарна. Тэгээд чи яг уу нэг л одоо гэж эмгтэй өн тэгээд өмсгөөс ашиг. Алуу чи өмсгөөл ашиг. Тэгээд ёо за хөргөний дотор хувцас рекламдах юм. Энэ анжаагийн энэ анжаагийн л бодоо. Яг эрэгтэй дотор өмсөөд бас таны залхамж халааг авч. Би эрэгтэй дотор хувцас зарахгүй. Таны зорилтод бүлэг биш үү те? Үгүй эмэгтэй дотор хувцас эрэгтэй дотор хувцас яга заахгүй. Орны агаарлын төвд орно. Том гарнд гарч ирэхгүй. Үцэлэр гарнд гарч ирэхгүй юм. Далбайс. За, намаа яах юм? За би бол хориглагчгүй заяа. 500 сая төгрөг өгөөд за 90 яваад гэх. Нөө хамаг их мөнгө өгч байгаа. Нөө сара би сэлзээс намцгийн хай левел тавсан байгаа. Амар их мөнгө. Стартап бизнес юм гараад явна. Тий. 500 мөнгө сар. Яа баярчаад ядаж 5 саяг өгч болдгоо мó. Гэ би охноос сал мал хийгүү штэ. Ерөөсөө сал мал чи ууг зүгээр дэмжлэг үзүүлэх гээд байгаа юм байна үстэй. Тэгээ амьдрал үзээд ирээ ингээ 90 яваад чи 90 яваад ирэхэд дуусчих штэ. Хоёулын богооны зардал штэ. Тэгээд би заавал бүгдийг өгөх албатай юм уу? Үгүй штэ. 500 мянга өгч байгаа. 500 мянга өгч байж та. Байж та. Арай чи. 250 аваад хүрнэ. Тэгээд дад чи аштай бололтой өөртөө юм захиалаач. Эрэхтэй ээжтэй нэг Спаровски шигтэй. Арай ээж мэж болог байгаа штэ.
боломаа. яасан бэ? Тэгээд тэр одоо ирээнд очиод яг ямар амьдрал үзэх үү? Үгүй амьдрал үзэх шаардлага биш. Ядтай хилийн дээс Саанд орох юм уу? хилийн дээс гараад гадаад мадаадыг ямар байдаг үзээд ирэх Ирээн бол одоо гадаад уу тий? 500 мянга ч мөнгөний дэд. Ирээн чинь гадаадын дэд. Тэгээ ер нь олвол ингээд суух насыг болоогүй би хориглохгүй заяа бас. Намаа чи ер нь манай хотхноос нүүсэн дээр байсан байна уу? Угаасаа. Өө чи ер нь манай ажлаас ч гэсэн нүүн хүнтэй. Ястаа нэг. За та нар хэцүү байна. мөнгө өгөөч. Айгуу хэцүү байна. Хоёр яаж нөмөө гэж хэлж чадчихна. Гэт амнаас унахгүй. Ямар сони юу юм аа. За ямар сони. Тэгээ би тоо ингээ 30 хүртлээ ингээ үерхээ яваад хаа ингээ суух мууггүйгээр ингээ амьдрал үзээ явах гэж хэлнэ. тэр амьдрал үзүүлж байгаа нь ирээ гаргаж байгаа. Чи өөрөө 30 хүртэл энийг хэрэглээр орж байгаа. Ашаш. Ээж камерын голын бүсийг далаах гэж олсон. Нохоо хөшөрсөн. Намаа. Тэгээ чи 30 хүртэл 500 мянгаыг сард өгөх юм уу? Үгүй Сар нэг л болгоно удаа. Нэг л удаа. Яа. Тэгээ 30 хүртэл 500 мянга. Тэгээ охин чи хажууд нь үүлээ үзэж тамаа цайд юм бас тий. Хамт амьдруулахгүй штэ. Йоо, чи сая хамт явуулчаагүй юу? Ямар амар юм бэ? Ганцаар ингээл явуулсан штэ. Бурхан минь, бурхан минь. Чи хидтэд хинтээ суудсан гэдэг үү? Хасаатай суудсан гэдэг үү? Та яах гээд байгаа? Чи тэгээд өөрөө болохоор хар багаасаа жаргачаад хүүхдээ болохоор 30 хүртэл жаргаахгүй явуулах гэдэг Угаасаа чи. дээр нэг яана дээр бүр ингэсэн штэ. Ингээд өрөөндөө ингээд охин нь тусдаа гараад ингээд өрөөндөө найзад болгоод хаа хоёр юу гэж хаа гэж зогсож Тий. Бам хаалгын онгоолгод үзхий гэсэн. Айгуу. Тэр чи ахтай зал өөрөө хийж чадгаа байсан үү? Яадаг үү тэгээд санаа авах гэдэг байгаа те. Хорн За та нар Хөөе, харин би би та нар хажууд хамгийн үнэтэй загисан нь мөнгө өгсөн үү? Өгсөн. Хөөе би бүр хөргөн болгоод авцсан төхөө. Та баг боолчлаад байгаа зү. Үгүй яа тий. тэгж жаргаж магаагүй. Хижиж байгаа чи. Яадаг лайвтар гацхан бадаж өмсөсөн шүү дээ. Би ч бүр боолчлаад байгаа байхгүй юу? Өөр яасан? Лайвтар хитэ бадаж өмсөсөн. Чи хэд хийдгэл ажиж. Би ч дарангуулахгүй. Йоо. Би дарангуулаагүй штэ. Би бол боолчлахгүй. Хөдөлмөрт сургаж шээ. Гэхдээ би зүгээр тий дэмбэрд болгоод оруулсан штэ. Тэр ухаан сургуулж сургаж Одоо тэр залуу бол таны дотор хувцас өөр бизнесийн санаа ингэж явахгүй байхгүй юу? Гэтэл миний одоо тэр ирээдүйн хүргэн болвол 500 мянгатаа ирээ ороод багрыг хязгааргүй сэтгэл. багрыг хийсэн санаатай ирнэ. За мөгийн яах вэ? Би дуудаад чек ингээ бичиж өгöd наана хүссэн мөнгөө бичээд миний хүүхдээс холд зайлгын. Тэгээд нүүрлээд устчих яваад гэнэ. Холоос кино үзчих. Тийм байна. За анжгаа яах вэ? Юу? Нөгөө нэг хөргөнөө би яг үүндээ суулгамааргүй байна. Та ядаж Нөгөө нэг Орос ардын энэ хүнийг нөгөө нэг даваа сая гусаач. Саяг өгөө хоошоо гарга. Орос ардын үеийн Өдөр яа. Байгаль үз. Итгэл том ороод. Орж ирэхдээ Москва аваад ирсэн. Бок оруулж Тэгээ бас тэр цаа. би ер нь аргыг нь олчлоо. $10,000 өгөөд Австрали явуулчих юм байна. Тэгээ яах вэ? Тэгээд тэнд очиод илүү сайхан хүүхэн хараад манай охиныг марталгүй дээ. За манайхаа Эрдэнэт саналаа нэгнтэй өгөх цаг ирлээ. Гинт баяжаад гинт өөрчлөгдөх нь хэн бэ нэмэ? Би юу? Хин саналаа өгөх юм? Танд өгнө үү? Надаа юу? Иш долмаа минь. За. Би бас чамд өгнө. За. Би мөөхөд өгнө. Би нөмөд өгнө. Мөөгийн чинь ястаа житгэр болж байгаагүй юм Би байна. ихтэй угаасаа төрүүлэх янзтай байна. Яа. Би харин хүмүүс таваа гэдэг ах. Хамгийн өөрчлөгдөхгүй нь энэ эмэгтэй байхгүй юу? Одоо 500 мянга. Мөнхөө олсож 500 мянга. Тэгээд 500 мянга хэвээрээд байна. Одоо чи 600 мянга гэж тоо бидэхгүй байна. Угаасаа үзээч амьдралдаа үзээгүй ерөөсөө. Ямар ч өөрчлөлт байхгүй тэгээд хөргөн охин хоёрыг одоо гадаад явууллаа гингүүд эрээ. За
За манайхан санал асуулгын дүн гарсан. Манай лайвыг одоо 658 хүн үзэж байна. Санал асуулганд 421 хүн оролцсон байна. Сайн байна. За. Гинт баяжаад гинт өөрчлөгдөх нь хин бэ гэсэн чинь мөөгийн дээр та саналаа өгсөн тий. Таны саналыг нэмээд 97 буюу 30%. За. Анжгаа дээр 23 буюу 7%. Гэрлээ дээр энэ хоёрын саналыг нэмээд 89 буюу 27%. За, номоо дээр би саналаа өгсөн тий. Би саналаа өгсөн тий. 216 хүн буюу 36% саналтаагаар үнэмлэхгүй ялалт байгаа л да. Баяр үргээ. За өөрчлөлт хийх. Амар баяалийн залуу те ээлээсрээ дохиндоо уулзсан чи 250-га ирээ яв. Миний хөө ирээ яваад. Амьдралс нөгөөд ээлээгээс хийж байгаа. Нөгөөд колцыг тоглолт чи ээлээгээс ирээ дохиндоо уулзсан чи. Тэрийг хаанах гэдгийг нь мэдчихэж байгаа сте те хаанаас ирснэ. Ээлээ мэднэ. Юу за хэл. Лос Анжелес. Муу юм уу? Шиштэй даагар штэ. Ирээ Даагар штэ. Даагар гэдэг юм уу? За энэ үрээд хоёр би үл тэр хүүнээс үл хөтлөж шаалж байна. Тэгээд Ямар экстрим юм бэ хчээ. харин сонирхолтой юм уу? Ирээ явах чинь Нэг цаашаа байд юм бэ. хөөе. Юу н ямар ч хүнд амьдрал үзүүлэх шүү ирээ хөөе. Баян ч хүнд нь үзүүлэх ядаж шүү. Ань тийм байна амар гоо экстрим юм байна. Өөр 250 мянгад ирээ ороод ирвэл тэр амьдрал ухаатаа л Энэ өгч шүү. 250 мянган хин зарчиж би 500 өгсөн шүү. Хоёулаа явах гэдэг. хөөгийн хассан шүү дээ. Чи ч өөрөө л тэр чи. байж да арай хөрөө да. Тэд өгсөн гоо та татганаа. Чаваа шат. Өөр тийш 500 байр застуул үзээ юм чинь. За энэ хүрээд 2025 оны 4-р сарын 11-ний Баасан гарагийн яна нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс хөгжилтэй хөнгөн байцгаая сураатаар шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Италийн кофений тансаг соёлыг Монгол мэдрүүлэх Кафе Паскучи за мөн вирус бактери эсрэг байгалийн эмчилгээ Лафорийн хоолойн туслах хамтран ажиллаа баярлалаа. Дэлхийн монголчуудын эмчил радио 88.3